3 сая болон порнон дээр reaction хийвэл яа тийм болоо гэж үзсэн, тэгсэн чинь нэг нь 0 ороо шаад гэж. Эйо, юу байцгаана манайхаан Mol Reaction is back. Хамгийн сүүлд бараг 22 онд нүү тэр хавьцаа л нэг reaction хийсэн баг. Тэгээд Йо, Мол reaction тавтай морил ээлжит reaction хийх эхэлж байна. 3 4 жилийн дараа ингээд эргээд Mol reaction сувгаа ер нь хөгжүүлэхээр шийдлээ. Тэгээд энэ жилдээ ухтагаа 100 мянган subscribe хүргэе гэж бодож байна. Манайхаан бас сабаа дараарай. Тэгээд юун дээр ч хамаагүй reaction. Энэ хамгийн эхний reaction-ыг бол тэгээд дуун дээр эхлүүлэх чинь тэгээд надтай хамт энд нөгөө л хуучин Ганаа болон шинэ хоёр хүн байна. Энэ бол Баясаа and Хосоо. Сайн байна уу? Yeah, baby. Yeah. За. За, сонь сайхан юу яцгаан да. Тайван да. Би стилэндээ жоохон өөрчлөлт оруулсан байгаа. Бас тийм тэр нь харагдаж байна. Та бүхэн харж байгаа хаа. Хосоогийн style таалагдж байвал like дараарай манайхаан. Хамгийн эхний reaction тэгээд Бисма ахын шинэ дуу гарсан байна. Залуу баян Монгол гээд. Энэ гэхдээ эхлээд MP3-аар ер нь явж илүү. Энэ миний Apple Music дээр яг Apple Music дээр. Яг favorite дээр байгаа. Залуу баян Монгол энэ яг миний тухайд дуулж байгаа юм санагдсан. Аа, тийм шүү дээ. Энэ видеотой болчихоор. Бид нар чинь бүгд монгол шүү дээ. Тэгэхээр бидний л тухай юм байна. Энийг сонсож байгаа та бүхэн ч гэсэн зориулсан дуу байхаа. Тэгээд Нимба болон Дуу нь бол аймар гоё. Одоо бид нар клипэн дээр нь reaction хийж байна. Yeah, baby. За, шууд тавьчих. За, эхэлцгээе. Тэгээд CC байна уу? CC. CC нь автомат юм болоо эсвэл. За, гоё. Костюм өмссөн байна. Yeah, Монгол улс Мандан Баатар. Бисма ахтайгаа бас Копанганд байшинд нь очиж бас хэд донжсон шүү. Бас гоё байсан шүү. Таиландд. Бас далайн эрэг дээр хамт уулзсан юм байна. Хажууд нь босоо Монгол бичгээр бас биш тий. Таны CC-г бүр хоёр төрлөөр хийжээ. Надаа бүр энэ дууны ингээд бүр энэ мөр болгоно нь яг юм юу гоё үг санагдаад. Сүнслэг тий. Судар шиг. Бисмахын дуунууд ер нь нэг юм сүнслэг сонсогддог тий. Гоё influence хийж байгаа юм шиг. Тамганы найр байна. Тамганы найранд татсан байна тий. Энэ клипийг бас нэлээд удаан хийсэн юм шиг тий. Энэ угаасаа аймар чанартай клип байна. Яг нэг монгол ах нар сууж байгаа байхгүй тий. Вау. Оо, Нимба. Нимбаг би байнгын уран бүтээл хийгээсэй гэж боддог шүү дээ. Freestyle нь бүр бараг Монголын хамгийн шилдэг freestyle хийдэг залуу. Тийм, тэгэж ярьдаг тий. Би сонссон нэрээ. Уран бүтээлч уран бүтээлээ өмсөж явуулах хэцүү шүү. Тэгээ гол нь хэцүүгээ зогсож болохгүй юм байл. Явах хэрэгтэй шүү. Тийм ээ, зовлон жаргал чинь миний сонголт шүү дээ. Тийм шүү дээ. Энэ бүр яг юм ямар ч үед сонссон гоё. Яг сэтгэл зүйн гоё байсан ч сонсоход гоё, хэцүү байхад сонссон ч тийм тодорхой ер нь. Хөдөө аялж байхдаа сонссон ч болно тий. Тэ. Гол нь үнэнийг болоод байгаа. Тэгээ хүн болгоны өмнөөс тэ угаасаа л яг бүгдэнд нь мэдрэмж байгаа шүү дээ. Тэр гоё гоё урам өгч шүү бас. Limit King. Тэгээд баа. Лимит бол одоо бас яг халуун байгаа гоё уран бүтээл. Ли ахын сахлан чамд уг нь таалагдчих хэсэг тий. Харин тий. Тэгэхгүй бол ингээд нэг бүр юм хав халдсан хүн чинь бүр ингээд юм арай гөлгөр харагдаад. Нэг жоохон үс нэмчүүл өгнө. Яг нэг ингээд. Цохингуут ингээд бараг халтраад ингээд зөрөө явчих юм шиг санагдаад шүү дээ. Ард нөгөө G-гийн нөгөө юунд байсан. Тэр шиг Gravity. Gravity наа. Оо зобро. Oh, тийм. Yeah, shout out Золбоо. Тэгээ Золбоо хэзээ ч энэ reaction үзэхгүй л дээ. Yeah, бид бүгд л хайр шүү дээ. Artist Bisma featuring A Man on the Moon. Man on the Moon. Аяыг Энэ бол гэхдээ үнэхээр гоё уран бүтээлчд хамтарч болж байна. Олон авьяастай залуус ажилласан байна. Клип бас үнэхээр гоё чанартай After байж. credit. After credit үү эсвэл Хоёр найрны яг reaction хийзүүлж байгаа шиг шүү дээ. Бисмах бас өөрөө аягүй сүнслэг хүн шүү. TP. Миний нэр Күндэл TB Бандал. Таиландд бас нэлээд сүнслэг юм байна гэдэг нь бас тодорхой хэмжээнд мэдэрсэн. Тэгээ Яаж мэдрэгдэж чинь сүнслэг байдал? тэрийг одоо санадаггүй маа. Гэхдээ ерөнхийдөө <laughs> Тэгээ бас үнэхээр сайхан урмын дуу болжээ. Ер нь гоё юм плюс өгч шүү дээ. Одоо энийг сонсож байгаа хүн болгон л ээ залуу баян Монгол те. Тэрээс чи баяж те мөнгөтэй болно бол зай штэ. Гэтэ яг хуу мөнгөтэй болох хэрэгтэй л дээ. Йоо, үйлдэл шаах юм аа. Үйлдэл нь болцоо гэдэг юм. Хөрөндөө хайртай. Энэ хамтрал бол гэхдээ үнэхээр төгс төгс нэр. Энэ гурвын ахиад шинэ дууг бол сонсомоор л. Ер нь Бисмахын дуунууд аягүй гоё. Ер нь урам өгөх гэсэн урам тийм ер нь Амьдрах сайхан штэ залуусаа. Инфлюенс хийдэг шүү. К болохоор ухамсар руу хандж байгаа юм санагддаг. Бисмах болохоор ер нь урмын тал руу юм шиг. Аа. Сайхан дуу байна. Тэгээд хүн болгон бас энийг сонсч инфлюенс аваад өөртөө итгээд бас гоё. Залуу баян Монгол гэж өөрийгөө өөртөө итгүүлж бас тэрнийгээ төлөө Монгол хүн болж төрснөөрөө бахархан бахархан энэ дууг сонсоорой гэдэг. Oh yeah. Энэ дуу бол 10-аас 10. Дуртай байсан. Та 10-аас Yeah, 10-аас 10. Би ч гэсэн 10-аас 10. Ийшээ дуулаад байгаа. Хүмүүстэй ингэж би л гэж яадаг штэ. Тэнгүүт нөгөө талаас нь хамтдаа аль чи ч гэсэн залуу минь чадна гэж тэр талыг бас гаргасан нь бас гоё шүү. За тэгээ ер нь reaction одооноос ингээд аягүй идэвхтэй явуулна. Тэгээ зөвхөн дуу биш. Янз янзын юм дээр тэгээ манайхан бас comment дээр энэ дээр reaction хий тэгээрэй гээд recommend хийгээрэй, бид нар бүгдээ reaction хийх болно. Юун дээр ч хамаагүй reaction заяа. Порно морнон дээр ч юм яриан. Гэхдээ даанч. Тэгээ нэг reaction хийсэн. Насаараа л reaction хийж байна. 3 сая болон порнон дээр reaction хийвэл яа тийм болоо гэж үзсэн, тэгсэн чинь нэг нь 0 ороо шаад гэж. За тэр чи яг хаа ингээд эхний дугаар энэ хүрээд өндөрлүүлье да. Тэгээ манайхан subscribe дараарай. Тэгээд reaction-аа тун идэвхтэйгээр байнга үргэлжлүүлэх болно. Дараагийн reaction-аар уулзцаая..